Амьдрал юун дээр тогтдгвэ гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөх цэц булаалцсан хий хоосон яриа бос. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ би биенээ хайрлие, хүн чанараа өнгөлн зөүлгий. Хүн чанар нэвтрүүлгийн эрхэм зорилго гэгээлэг сайхан бүхнийг үзэгчдэд хүргэх, хэн нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан бэлэглэх зорилготой билээ. Энэ ч удахаараа ээлжит нэвтрүүлгийнхаа дугаараар Сонгон хайхан дүүргийн 27-р хорооны иргэн Олтмол Харааны бэрхшээлтэй мандах ихчээгээ уран оролцуулахаар түүний амьдардаг Сонгон хайхан дүүргийн 27-р хороог зорьсон юм аа. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Төв соёл урлагийн төрөлцөн сувг СШ телевизээс бэлтгэн хүргэдэг хүн чанар нэвтрүүлэг үзэгч та бүхэнд Сонгон хайхан дүүргийн 27-р хорооноос хүрч байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг эрхэм хүндтэй зочдоор Сонгон хайрхан дүүргийн ард иргэдийн төлөөлөл, нийгмийн ажилтан, зохион байгуулагч нарын төлөөлөл өргөдөө оролцоод байна. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Тэгэхээр хүн чанар нэвтрүүлгийн эрхэм зорилго нийгмийн бүхий л сайн сайхан зүйлийг үзэгч түмэндээ өргөн байдхын төлөө хэн нэгнийгээ баярлуулж, хэн нэгэндээ сэтгэлийн дэмийг хайрлахад оршдгоо. Энэ чухалаараа өнөөдрийн хүн чанар нэвтрүүлгээрээ Сонгон хайрхан дүүргийн 27-р хороог бид бүхэн зориод ирсэн байгаа. Тэгээд та бүхэн маань 27-р хорооно хийж хэрэгжүүлж буй ажлыг үзэгч түмэндээ хуваалцсан бас бидний одоо хэн нэгнийгээ баярлуулах, хэн дэм хайрлах энэ үйл ажиллагаанд оролцсон уу гэж бас та бүхнээсээ хүсэж байна. А би бол тус хорооны нийгмийн ажилтан Ганчим гэдэг хүн байна. А манай хороо бол нийт 169 хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй. А үүнээс бол өнөөдөр бол хүн чанар нэвтрүүлэх хөгжлийн бэрхшээлтэй иргэн Заг Цурангийн мандах гэдэг хүнийг бол төлөөлөж оролцуулж байна. А энэ хүмүүс маань бол адам бол хоёулаа хүү бол доотрийн хамт амьдардаг. А одоохоор бол одоо төрөөсөн байранд бол амьдарч байгаа. А энэ хүний хувьд бол одоо хорооны зүгээс болон дүүрэг нийслэлийн зүгээс бол одоо яг хууль журмын дагуу төсөл хөтөлбөр юу байдаг бүгдэнд нь юу хамруулж ажиллаж байгаа. А тус хүмүүс маань бол одоо өөрөө дайчилж бол одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж өөрөө үздэггүйгээр одоо дуу бүжиг өөрөө сонирхож өөрийнхөө бас бие даасан сэтгийг бас гаргасан энд туслаг дэмжлэгийг үзүүлж одоо Сонгон хайрхан дүүргийн засаг даргаын тамгуугийн газраас 200 сая төгрөгийн бас тусламж үзүүлсэн байгаа. Манай хороо бол яг нутаг дэвсгэрийн хувьд бол харьцангуй бас бага хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол төсөл хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бол одоо хөгжлийн бэрхшээлтэй улсуудыг бол төсөл хөтөлбөрт бол нэлээд төлхөө хэрэгжүүлдэг. Халамжийнхаа ажилтнтай хамтраад одоо хөтөлбөр халамж үйлчилгээний хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр гэхэд 2018 онд гэхэд одоо хоёр иргэнийг бол хамруулан ажиллаж байгаа. Бас дээрэс нь бол дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтраад хүүхдийн эсрэг хүчирхийллийг зогсоо гэсэн бас төсөл хэрэгждэг. Түүнд бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хоёр хүүхэд бол хамрагдаж ажилладаг. Одоо юуны 2018 оны байдлаар бол одоо хоёр гэрийг бол өргөтлөгөөсөн эцэг Төмөр Атар зорилт төрхийн одоо нэг өрх болох Яндамгийн урт насан гэдэг айлт бол бас өгөөд бас тэмдэглэл үзүүлээд ажиллаж байна. За тэгэлгүй яг хаа тэгэхээр Монгол улсын хэмжээний нэлээдгүй бас олон хүн амыг эзэлдэг Сонгон хайрхан дүүргийн маань 27-р хороо ард иргэдийнхэн төлөө салан ажлуудыг хийж хэрэгжүүлдэг гэж бас үзэгч та бүхэн мэдэж авсан байхаа гэж бодож जैन. Тэгээд яг энэ цаг мөчөөд бас 27-р хороонд амьдран 30 жил амьдран сурж байгаа манай мандах эгч маань бас өөрийгөө танилцуулна уу гэж бас хүсэж байна. Юуны өмнө төлөөж үзэж байгаа үзэгчтэй өдрийн мэндийг хүргэе сайн сайхан хүсье. Энэ хүн чанар нэвтрүүлэгт би орж байгаа сансар телевиз болон 27-р хороо хүмүүст бас юуны өмнө бас баяр талархсанаа хэлье. Намаа одоо мандах гэдэг нэг хүүтэйг ойлоо амьдэрдэг. Энэ сонгоо хайрхан дүүргийн хороонд би 30-40 жил насараа л баг амьдэрч байна. Би 2008 онд би өвчний олноос хоёр нүд маань хараагүй болсон. Тэгээд дэмжлэг байхгүй.
Бич би одоо санаа унахгүй тэгээд одоо хөдөлмөр чадвар нэгэнд алдсан 100 алдсан ч гэсэн би ажил бол олдохгүй гэж мэдээд би зөвхөн суух хооронд би гэртээ би яасан өөрөө нэг ятга тоглож сурж байна. Гитар өөрөө багасаа би тоглож ус гитар тоглож байна. Тэгээд нэг дуу туулъя гэж бодоод би 2010 оноос эхлээд би нэг уран бүтээл хийж бодоод би нэг 2-3 дуу CD гаргасан. Тэгээд энэ дууны CD-г гаргахад надад дүүргийн дарга, сонгоорхон дүүргийн дарга нар маань тусалсан. Хороод манаас тусалсан. Олны хүчээр би их явж байна. Тэгээд бас сая панорам хүнтэй хэд юм бэлээ би өвчин бичэн зон сургуулийн багш хотгон таяа болно. Хэдийн Улаанбаатарч бол хэдийн хөгжүүлчд хүүхдүүд надад панорамуудыг маань хийж өгсөн. Тэгээд би бас дуудуулах явахгүй би сонирхолтой. Тэгээд зүгээр суучхаар би ингээд бас өөрийнхөө ингээд бас дуудуулж өөрийгөө стресс хадраа бас нэг бас хараагүй ч бохомтлтой байт юм би л хараа тааш хараг болсон. Тэгээд ингээд амьдрахад би тэмцэж явна да. Тэгээд хоолны хүчээр би олон 10 жил бид 42 төгсөн ангийн хамт олноо тусалж байна. Энэ олон хүмүүсийн туссны хүчээр би хоотгийн сэтгэл нэгтэй дуунд бас олон панорамад их нарийн хүмүүсийн хүч аюух орсон. Би энэ хүмүүст бас баяр талархсанаа би хэлж батж байна. Ер нь харааны бэрхшээлтэй хүмүүс мэдээж нүлээх хүндрэл бэрхшээлүүд тулгардаг. Та манаас тэдгээрийг төлөөлөө үзэгчтэй бас ийм зовлон бэрхшээл байна шүү. Удирдлагууд ялангуяа шийдвэрлэл төвшний хүмүүс хандаж үгэлэхгүй юу? Одоо төрөлхийн хараагүй олон харааны бэрхшээлтэй бол маш ялгаатай байлээ. Би чинь анхнаас л хараатай байж байгаа нэг хараатай харанхуу орчин төсөөгөө гэрэлтэй орчин төсөн болохоор анх ол хэцүү байсан л да. Гараа явж чадахгүй. Тэгээд мянга одоо нэг кирилл үсгийг бичдэг гэсэн барьэл үсгээ мэдхгүй. Гэхдээ ер нь хэцүү байсан л да. Тэгээд одоо ер нь тэгэл хараатай ч сараагүй юм шиг тэгээд хэмцэж л амьдэрч байна. Хүний дор орохгүй юм шиг л амьдэрч л явна. Тэгээ бол яг цааштай бол би зөвхөн суух хооронд би бас нэг ямаха хөгжим тоглоё гэж боддтий. Ямаха хөгжим цаа бол би бас нэг хөгжим тоглоод бас нэг энэ хороонд бас нэг бүжгийн аямаа явуулаад тийм ээ. Хөдөл тасцсан юм гэрт байгаа хүмүүстэй тоглоод нэг бүжээр явуулаад нэг тийм бүлүү байгаас гэж бодож байна. Тэгээ бас хөгжим бас сангуудэр бас жоохон болохгүй л байна. Өвчтэй бол би нэг тийм л юм бодож явдаг хүн тий. За тэгэлгүй яг хаа тэгэхээр өөрийнхөө энэ хэлж ирдгөө хийсч ирсэн энэ гайтай зовлонтой өвчнг даван туулж яваа бас мандах ихчтэй үнэхээр их бахархаж байна. Тэгээ таны ярьснаар бол олонний хүч оломгоо далаа гэж олон сайхан хүмүүсийн хороо дүргийн маань ажилчдын ах дүү найз нөхдийн ангийн хамт олонний хүч тийм бас хүч тиймэр өнөөдөр бас мандах ихч маань ийм одоо бас өөдрөг явна мэдээж энэ аюул төвшний даван туулна гэдэг бол тийм одоо амархан ажил биш. Тэгэхээр бас танараа бахархаж байна. Тэгээ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч та бүхэн 27 дугаар хорооны иргэн мандах ихт маань туслаарай. Энэ хүний хүсэл мөрөөдөл бол мэдээж хязгааргүй. Гэсэн хэдий ч яг энэ цаг мөчид ямаха хөгжмөдөө болох юмсан, гитар хөгжмөдөө болох юмсан гэсэн бодолтой байна. Хэдийгээр хороо дүүрэг ахトゥ хамаатан садан одоо тусалж байгаа ч гэсэн гэр бүлийн хүмүүс нь бас чадваргүй байгаа, ганц хүүтэй амьдарч байгаа хүүнээс одоо төрөлхийн сэтгцэн бас өвчтөнтэй тэгэхээр хүн одоо хэдийгээр 37 настай хэдийч бас мэдээж ээжтэй тэдийлэн тосолж чаддгүй та бүхэн бас мэдэж авах нь зүйтэй хаа гэж бодож байна. Мэдээж энэ олон хүмүүсийн сэтгэлийн дэмээр төр засаг тийм ээ шийдвэрлэх төвшний хүмүүсийн тусламжтайгаар төрөөсөн байранд орсон ч гэсэн төрөөсөн байраа төлөх одоо тэр мөнгө нь хараахан бас хүрлцэхгүй байгаа чадаа ядаа амьдарч байгаа энэ сайхан гэгээлэг ихчт маань та бүхэн туслаарай гэж би зөвхөн бас уриалж байна. Тэгээд 20 дугаар хороон дээр өнөөдөр энэ сайхан халуун дулаан хүлэн авч бидний өгтөж байгаа та бүхэндээ баярлаж байна. Тэгээд манай зохион байгуулагч оюун гэрэл манаас хороо дүүргийнхаа талаараас үзэгчтэй хаалцгах гэж бодож байна. Манай ороо нутаг хэсгэрийн эмжээр баг 7029 хүн амтай 1700 өрхтөө ийм хороо байгаа. Халбаа агшдын хувьд бол засаг дарга, зохион байгуулагч, нийгмийн ажилтан 6 эсхийн ахлагч, олон нийтийн байцаагч, халамжийн ажилтан, усын бүтээлийн ажилтан гэсэн цагдаа, олон нийтийн цагдаа гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг. Аль болох дээд газраас ирж байгаа шийдвэрийн дагуу хууль тогтоомжтой нийцүүлэн хүмүүсийг аль болох тэтгэмж хөнгөлөлт юунд хамруулахыг хичээж
ажилтгаа. Хүн чанар нэвтрүүлгийн эрхэм зорилго хэнийг нэгэ баярлуулах сэтгэлийн дэм хайрладаг. Өнөөдөр сонгон хайрхан дүүргийн 27-р хорооны аж ахуйн нэгжүүдээс үгийг гэвэл ганцаас гэж хүнсний бүтээгдэхүүн тодорхой хэмжээний мөнгөнд хэмжээс үзүүлсэн байгаамаа. Тэгээд үдэгтэй бас энэ халуун дулаан сайхан мөчийг утгахгүй хөрөх болно. Хүнхүүнээ хайрлах чадвар хүн чанараа дэвж явя. Амьдрал өөрөө ирээнтэй, барантай, жаргал зовлон ээлжилчлэг хорвоо. Мандах ихч залуу сайхан насандаа улсын их дэлгүүр, 64-р дэлгүүр, 32-р дэлгүүрүүдэд алхах нэрвийн ажлыг хариуцлагатай хийж явсан нэгэн. Хилж ирдгүй гайдааш автослын аваарт орж одоогоос 11 жилийн өмнө олтмол харааны бэрхшээлтэй болж хоёр нүд нь огт харахгүй гэр барахгүй сэтгцийн өвчтөй ганцгүйгээ асар дэрдүүн давхар давхар дарамт нилээд хүлцулгарч түүнийгээ даван туулахын тулд бүхий л чадах зүйлэн хийн уран бүтээлээрээ үзэгсүмдээгээ уулзахын тулд Цитигээ хүртэл гаргуулаад амжжээ. Хүсэл мөрөөдлийнхаа төлөө ийхгүй ууг гүзгэж яваа түүний харахтаа бахархах сэтгэл төрснийг нуух юм. Нэвтрүүлгийн зочин мандах эгчт минь туслахыг хүсвэл хүн чанар нэвтрүүлэхтэй холбогдорой. Хүн хүнээ хайрлах чадрын хүн чанараа Эрхэм үзэгчдээ төв соёл урлагийн төрөлцөн сувг СС телевизээс бэлтгэн хүргэдэг хүн чанар нэвтрүүлэг үзэгч та бүхэнд сонгон хайрхан дүүргийн 27-р хорооноос үргэлжлэн хүрсээр байна. Яг энэ цаг мөчид өнөөдрийн нэвтрүүлгийн хүндтэй зочин болох 27-р хорооны иргэн мандах эгчтэй сэтгэлийн дэм хайрлахаар бид бүхэн цуглаад байна. Яг энэ цаг мөчид 27-р хороонд үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагуудын ийм гоё үзэсгэлэнтэй бүсгүйчүүд огтуд маань хүрэлцэн ирээд байна. Та нартай өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр үгийг гэвэл ганцаасаа гэж ийм сайхан өөрт байгаа чадах зүйлээрээ бусдад таслана гэдэг бол үнэхээр агуу зүйл. Тэгэхээр энэ хүү аж ахуйн нэгж байгууллагуудын маань ажил уус үргэлж өөдрөг бүтэмжтэй байх болтугай гэж хүсэн өрөөж байна. Та бүхэн маань төлөөлөөд бас сайхан урмын үгийг үзэгч төмтөгөө хуваалцсан уу гэж хүсэж байна. За сайн байцгаана уу. Энэ хүнд маань болохоор тусгаараа нийт болохоор 28 байгууллага ирсэн байгаа. Энд маань ерөнхийдөө байгууллагын төлөөлөл болсон хүмүүс маань ирсэн байгаа. Би бол энэ 27-р хороонд үйл ажиллагаагаа явуулдаг Амос Эми сангийн эрхлэгч байна. Өөр гэх юм бол одоо нөгөө Дүлиус Ачуут 27-р хороонд ерөнхийдөө үйл ажиллагаа явуулдаг ихэнх юу аж ахуйн нэгжүүд болохоор тасланцаа ерөнхийдөө өгсөн байгаа. За тэлгүй яг та нартаа дахин дахин баярлалаа. Тэгээд мандах хэрэгчээ манд хойд Сонгон хайрхан дүүргийн 27-р хороонд хүүгийнхаа хамтас амьдардгаа. Тэгээ мэдээч хэрэг өнөөдөр харааны бэрхшээлтэй тийм ээ. Тэгэхээр та бүхэн манаас мэдээж нийгмийн энэ хэцүү цаг үед ийм сэтгэл гаргаж байгаад бас дахин дахин талархаж байна. Цаашдаа ч гэсэн манай мандах эгч манаас яг энэ цаг мөчид бас үзэгч төмнээ мөн сонгон хайрхан дүүргийнхаа ард иргэд шийдвэрлэх төвшний хүмүүсийг бас уриалж халуун долоон сайхан өгвөл үг хэлэх байхаа гэж бодчих. Өнөөдөр энэ нэвтрүүлэгт надад тусалж байгаа энэ бүх хамт олондоо би маш хөөрлж байна. Та нартай ажилтнаа сайн сах бүхний хүсээр ажилтны амжилт хүсье. За энэ хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаа бас хорооны иргэн загтгийн мандахад бодоод бас хорооны 28 аж ахуй нэгж олвол хамт тусалцаа үзүүлсэн байгаа. Тэдний төлөөлөл болсон 6 аж ахуй нэгж маань ирж одоо ямар ч бус аж ахуй нэгжүүдэд төлөөлж одоо хамтгийнхаа туслам дэмжлэгийг гаргах гэж байна. Замыг тулахда Ихэл би сайхан сэтгэлээ Бибинэ түшиж амдри Цовлон жаргалда чадах Зориг тэрчээр бидэнд би Сар
сайхан ухаанаар бие чимэх сайхан сэтгэл бидэнд би зөвдөн жингэр хайр зүйлшгүй сайхан сэтгэлд хүн хүнээ хайрлаж амтри хүн чанараа дэвэлж явья хүн хүнээ хайрлаж амтри хүн чанараа дэвэлж явья Үлгийн үлгийг ширгэж аргадыг Үлгийн жингийгээ нарандам үргий Урм хайрлсан үгээн билгэлий Үчж бас нэгнэ хайрлий Амдрих сайхан Үлгийн хайрлий Адстай дүрсэн хүмүн заяага Үхааны сарудар тэтгэж амдраа Сайн сайхан үгийг амаараа тарьж авбал аливаа ажил үйлс гүйцэтгэ гэдэг. Хүн чанар нэвтрүүлгийн хамт олон хин нэгнийг буруудах гэсэнгүй. Нэвтрүүлгийн зарчим бидэнд хандан хүсний толон хамрагдаж чадахгүй байгаагаа дуулахад. Тус хорооны нийгмийн ажилтан ганч юм. Хаа хаанаар хэцүүхэн юм да. Халамжийн мөнгө, өрөөгийн мөнгө авчдаг учраас дөрөв жирэм нийцдэггүй маал гэх юм. Өгтэй бол энэ хоёр хоёулаа нийлээ 380 мянган төгрөг авдаг өрх юм аа. Нийгмийн тогтолцоог бид буруу гэж шүүмжлэхээсээ илүүтэйгээр хоёр хүн хорвоо харахгүй болсон сэтгцийн өвчтөе 37 настай залуу хоёр хүнсний толон хамруулахад тийм хэцүүхэн байгааг харахтаа сэтгэл хямраад өхөмтөх сэтгэл төрснийг нуух юм. Үзэгч та бүхэн нёгийг бодож хоёрыг тунгаарч энхүү гэр бүл туслаарай. Өдөр бүр өөртөө тэн алах. Амьдрах итгэлээгээ. Гомдож яваад тэрлэх хүмүүс алах зүрхэнд нэтхэн бадраач хүн чанараа хойж амьдарцгаая. Сайн байна уу? Сонгон харагч уу да? Та бүхэн энэ сайхан өдрийн мэндийг өөд өднө уламжлан хүргэж байна уу? Аа баярлалаа. Намайг төс оруулсан баярлалаа. Би эдний харааны бэршээтэй ч гэсэн бас олон төвөнд өөрийнхөө дуу зориулж бодож байна. Хүн чанар нэвтрүүлэг өндөрлөгт өгч байна. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн эхэн хүндтэй зочид бол Сонгон Хайрхан дүүргийн 27-р хорооны ард иргэдийн төлөөлөл манай мантлагч манаас өргөдөө оролцсон. Мөн 27-р хорооны зохион байгуулагч нийгмийн ажилтнад бас өргөдөө оролцсон. Өнөөдрийн нэвтрүүлэг сэтгэлгээний дэм хайрч баяр дээр баяр нэм шин үе продакшны жүжигчин хөтлөгч Заяа манаас бид бүхэнтэй хамтдаа нэвтрүүлгийг бас хөтлөж байна. Тэгээ өнөөдөр бид бүхэн инээдгөр баяр цэнгэлээр дүүрэн нэгэн өдрийг өнгөрөөж байна. Учир нь мантлагчийн бас бяцхан тоглолтыг бас үнэн сонирхлоо. Өнөөдөр Сонгон Хайрхан дүүргийн засаг даргын томгийн газраас зохион байгуулсан өглөөний гудамж гэдэг энэхүү сайхан үйл ажиллагаанд бид бүхэн шинэхэн өглөө бас нэвтрүүлгээ өндөрлөх гэж байгаадаа баяртай байна. Тэгээд бүтэн 2 өдрийн турш хамтдаа өглөөний нар мандахаас үдшийн бүрийн болтол хамтдаа байсан та нартай баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө үйл ажиллагаас дүгнэж ярина уу гэж бас үсэж байна. За хүн чанарын нэвтрүүлэг манай хорог сонгож сонгоо оролцуулсан баярлалаа. Мөн одоо манай хорооны 169 хөвлийн бэрхшээлтэй иргэнээс одоо нэг хөвлийн бэрхшээлтэй иргэнийг сонгож одоо энэ нэвтрүүлэгтээ оролцуулсанд одоо хорооны зүгээс болон засаг даргын зүгээс баярлалаа гэдгээ илэрхийлье. За өнөөдөр бас үнэхээр юм бас хөдөлмөрч өдөр боллоо гэж хэлмээр байна. Яагаад гэх юм бол Сонгон Хайрхан дүүргийн засаг даргын томгийн газраас өглөөний гудамж нэртэй ийм энийг өрнүүлж байгаа юм байна. Өглөө 6 цаг 30 минутанд бид бүхэн яг энэ үйл ажиллагаатаа зэрэгцээд ирсэн. Одоо өдрийн 3 цаг болж байна. Үйл ажиллагаа маш сайхан
явж байна. Иргэд маань аж ахуй нэгж болон одоо үйлдвэр үйлчилгээ явуулдаг газрууд энэ яг цэгт төвлөрөн үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Үнэхээр юм бас босад дүүргүүдтэй бас жишээ болсон иймэрхүү үлгэр дуурайлалтай ажлуудыг цааш тааштай зохион байгуулах байхаа гэж бас бодож байна. Манай хорооны иргэн мандахч маань жоохон ч гэсэн нэг өдрийг бас сайхан хөвжөлтөө өнгөрүүлсэн байх гэж бодож байна. Тэгээд мандахчтай ирүүлэх сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. За хүн чанар нэвтрүүлэг манай хороон дээр 2 өдөр цочилсанд маш их баярлаж байна. Одоо нэвтрүүлгийнхаа хамт олон бүгдэнд нь ажлын өндөр амжилт хүсье. За намайг энэ нэвтрүүлэг оруулсан сонсогч телевизийн хүн чанар нэвтрүүлгийн сэтгүүлч Алтан Туяа бас Сонгоорны 27 хорооны хамт олонд маш баярлалаа. Тэгээд над тусалсан албан газруудын миний дуу сонирхсан хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Сайн сайхан хүсэн таарлаа. За баярлалаа. Тэгэхээр олонний өвч аламгүй далаа гэж олон сайхан хүмүүс өнөөдрийн нэвтрүүлэгтээс өргөдөө оролцлоо. Тэгээд хамгийн одоо мэдээч үзээ эхнээс нь үзээг үзэгчтэй хандаж манай мандахч маань хойд бас хөшлийн бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй, хөшлийн бэрхшээлтэй хүүтэйгээ амьдардаг. Өнөөдрөөс өнөөгийн Монголын нийгмийн амьдрал ямар байгаа вэ? Яг энэ цаг мөчид манай мандахчид туслахыг хүссэн ард иргэд таньдаг одоо хамт ажиллаж байсан их дэлгүүрийн 64-р дэлгүүрийн 32-р дэлгүүрийн хамт олон байвал манай жаргалчдын 27-р хороон дээр ирж уулзаж 27-р хорооны засаг дарга нийгмийн ажилтнтай уулзаж манай мандахчд минь туслаарэ. Мандахч маань их нөлөөдгөө олон хүсэл мөрөөдөлтэй хідээч ямаахаа хөгжим өөртөө одоо бас авах сонирхолтой, гитар авах сонирхолтой ийм одоо бас хүсэлтэй байгаа шүү. Магадгүй та бүхэн маань ямаахаа хөгжим, гитар юм бас тусламж үзүүлмээр бол манай мандахчтай холбогдорой. Мөн хүн чанар нэвтрүүлэгтэй бас холбогдорой. Тэгээд мандахч маань хідээгээр харааны бэрхшээлтэй ч гэсэн өнөөдөр бас энэ амьдралын төлөө тэмцэж, дуу хураа үзэгчтэй хуваалцаж, хүмүүсээс зүгээр суухгүй өөрийнхөө уран бүтээлээр дамжуулж өчнөхөн тусыг хүсэж байгаа шүү гэдэг та бүхэндээ хэлэх нь зүйтэй ахаа гэж бодож байна. Тэгээд та бүхнийг бас уриалж байна. Хүн чанар нэвтрүүлэг энд хүрээж аргаж байна. Иргэн уустаа төр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрлаа, хүн чанараа өнгөлөн зөөлгөө. Амьдрах сайхан, амьдрал бүр сайхан. Ацтай төрсөн хүмүүс заяага, ухааны саруудаар тэтгэж амьдраарай.